Бичгийн төслийг тоон гарын үсэг ашиглан шилжүүлэх. Шилжүүлэх дээр дарна. Шилжүүлэх цонхонд хүлээн авах хэрэглэгчийг сонгоно. Тэмдэглэл оруулна. Тоон гарын үсгээр баталгаажуулахын тулд төхөөрөмжөө компьютерт холбоно. Амжилттай холбогдсоны дараа түлхүүр дээр дарна. E-PIN кодыг оруулна. Үргэлжлүүлэх дээр дарна. Шилжүүлэх дарна.